супер концертыг товчоор ярьж өгье. Би өглөө эрт орсон учраас ерөөхдөө хүмүүсийг орж ирэхийг хүлээгээд энд сууж исэн. Тэгээ хүмүүс орж ирэхлээр фэн зонлогоо явна гэж бодож байсан боловч гадаа амар хүйтэн байсан болохоор энэ дээрээс үзгээр шийдсэн. 2:40-оос эхлэх тоглолт маань 3:40-д эхлээд энэхүү үзүүлбэр хамгийн ихэнд явсан. Дараа нэг DJ байсан бичлэгийг хийгээг байна. Тэгээд энэ Чилет гээд хамтлаг гарч ирсэн амар хөөрхөн хамтлаг байлаа, амар шүвчтэй нэг л хөөрхөн байгаад байсан. Тэгээд энэ Монголд очин гарч ирсэн. Би энэ Монголд очны хүнээр могоо бариулсан дууг нь мэддэм байлээ. Нэрийн тэгтээ тэгдэг мэдэхгүй л те. Ямар ч гэсэн тийм хөхтэй дуу. Тэгээд энэ дуучаар 2 дуу дуулсан. Дараа нь болохоор дахиад нэг дуучин гарч ирсэн. Энэ дуучны бас би ганцхан энэ дууг нь мэддэг. Тэгээд өөр дууг нь бол мэдэхгүй. 2 л 3 дуу дуулсан. Тэгж жагаад амраа гарч ирсэн. Би бас амраагийн ганцхан энэ дууг л мэддэг. Амар гоё байсан. Тэгээ ерөөхдөө би Монгол төвчтэй сайн мэдэхгүй учраас яг яаж тайлбарлахаа мэдэхгүй байна. Дуунуудын нэрүүдийг бол бас угаасаа мэдэхгүй байгаа. Тэгээд энэрл маань гарч ирсэн. 3 илүү 4 дуу дуулсан. Амар гоё байсан. Дахиад нэг дуу дуулгасан чинь цагнуулаагүй яасан. Би тайзнаас бох ёстой мó тэг гэд бууцсан. Амар харамсалтай байсан. Тэгтээ амар гоё байсан. За тэгээд нэг энэ дуучин гарч ирсэн. Бүр амар галыг асаасан. Бас олон дуу дуулсан. Тэгээ бүр үнэхээр супер байсан. Бас нэг юм стрим гэдэг гэсэн маханыг залуутай дуу дуулсан. Би тэрнийх нь бичлэгийг энэ дээр оруулаагүй орхичиж. Тэгээд амар гоё байсан энэ. Hi guys, my name is Jessie. Thank you for having me. Ингээд Jessie маань гарч ирсэн. Тэгтээ саяны мэдчлэгээ өөргөө танилцуулсныгаа болохоор эхний дуугаа явсныхаа дараа бол хэлсэн шүү. Би зүгээр сонирхолтой тэхэнд нь оруулчлаа. Тэгээд амар гоё харизматай яг л юм бүр нэг тоглолт хийгээд тийм хүмүүсийг байлдан дагуулаа сурцсан юм билий. Угаасаа дэлхийн од юмж аргагүй шүггүй л байх л та. Тэгээд 37 настай өвдөгний нөхөр хатгадаг боллоо. Өвдөг чинь гэсэн юм ярьсан. Тэгтээ сэтгэл зүрх хэрэг бол үнэхээр залуухан байгаа шүү гэж хэлээ. Тэгээ фэнүүдтэйг бол зураг харуулсан. Тэгмүүтээ airdrop-оор авчих гээд амар гоёсэн. Нэг гоё малгамссан байгаа. Тэрийгээс нэг фэндэ бэлгэлсэн. Тэгээ олон хүнд бас гарын өсгөө өгсөн. Тэгээ сонирхол бол монголоор зайл гэдэг хараалын үг бас сурсан байгаа. Тэгээ тэрнийх нь яг бичлэгийг бол хийгээгүй. Та нар тэгтээ өөр бусад хүмүүсийн бичлэгнээс үзчих байхаа. Тэгээ бүр энэ Jessie-д бол хэлэх зүйл алгаа бүр үнэхээр супер. Би бүр ингээд чихмэн жаргаж байсан гэж хэлмээр байна. За Jessie-г дараа энэ хамтлаг гарч ирсэн. Зүгээр тийм даа хөхтөө зүгээр гал зураа солиороод бүр ивүү болсон гэсэн би яг бичээгүй байна. Тэгээ би яг сайн мэдгүй байсан long shot гэдэг ямар хамтлаг юм болоо гэдгсэн чинь J Park-ийн үүсгэн байгуулсан хамтлаг юм байна. Тэгээ 5 орчим сар болж байгаа юм байна лээ. Амар гоё хамтлаг байлээ. Амар эрч хүчтэй, амар царайлаг. Тэгээ тэр дуулалт муулалт хоолой молон бүр үнэхээр гоё юм билээ. Октод ойлгохгүй байхын зүгээр аргагүй билээ. Тэгээд бүр надад ерөөсөө энэ хамтлаг дээр хэлэх үг болдоогүй. Тэгээ 20 орчим минут бол энэ хамтлагийг дууссан амар гоёсэн. Дууг мэдгүй гэж бас байх ойрлцсон. Тэгээд бүр яг шууд бүжгэлмээр санагдаад амар гоёсэн. Нууд орчингоо хүлээсэн J Park маань гарч ирсэн. 7:40 үед гарч ирсэн. Тэгээд 8:20 өнгөртөл бараг болсон байгаа. 40 минут үзүүлбэр үзүүлсэн. Үнэхээр супер байсан ёо. Хүн яаж юм царайлаг, авьяаслаг тийм ирч хүчтэй байт юм болоо гэж бодсон. Гадаа амар хүтэн багт чинь ингээ бүр амнаас нуур гараад байгаа хгүй дэлгэцээр харахлаа. Тэгж яг тэгвэл ингээ бүх үзүүлбэр амар чанартай яг ингээ бүр угаасаа яг л эднэрийн фэнүүдтэй үзүүлэх гэсэн юм шиг хийсэн. Тэг бүр амар гоё байсан. Тэгээ яг энэ үед болохоор фэн зонлогоо явдаг гэж амар гоё нэгсэн. Айраас харсан бол бүр гоё явах байсан бах та гэж бодсон. Гэтэ эндээс үзээд энэ том дэлгэцээр үзсэн болохоор бас нэг асуудал байгаагүй л дээ. Харин зураглаач нас амар сайн байсан гэдэг энэ ч дуртад хэлчихэд зүв байхаа. Тэгээд бүр үнэхээр хүтэн байсан ч гэсэн бол фэнүүдээ халууцуулж чадсан. Тэгээд манай хайртай шүү гэдэг үг сурсан байлээ. Тэгэл хайртай шүү л гэдээсээ тэгээс та нар амар гайхамшигтай, гайхалтай гэж бас амар хэлсэн.
гарч ирсний хараараа тийм ээ long shot байлаа. За тэгээд J Park-та long shot гарч ирж дууссан. Эдгээр нэг өмнөх үзүүлбэр үзүүлж баяртай гэж орцсон. Тэгэхээр амар гонхтайсэн чинь харин дахин гараад ирсэн. J Park бол яг энэ 4 хүүгийн хатамжилж байгаа пап ашиг лээ. Тэгээд ийм нэг дор юм таван гойцлоо амар сарайлаг залуучууд дуулаад тахтаар хүн чинь хинлүү нь харахгүй гэдгээс сонгож чадахгүй бас нэг хэцүү асуудал байд юм байлээ шүү. Энэ нөгөө нэг нүдэрээ жаргах гэдэг нэг тавг байхаа. Тэгээд нүд чих гоёлаа жаргасан бүр амар гоёсэн. Хэлэх үг олдохгүй байна. Би ингээ бүр нүдэндээ ч итгэхгүйсэн ерөөсөө. За тэгээд эднээ үзүүлбэр дуусны дараа ерөөхдөө тоглолтын хүмүүс орхиод явж ихсэн байгаа. Тэгээд дараагийн хамтлагуудыг дараагийн партаар оруулжээ. За тэгээд энэ I Meet You гэдэг юм хамтлаг гарч ирсэн. Гэхдээ хүмүүс амар нас дургүй байсан. Яг J Park дуусны дараа ер нь бол явцсан. Тэгээд ямар ч уур амьсгал нь жоохон тиймэрхүү байсан. Энэ гурав амар онцгой сэтгэл төрүүлсэн байх гэж бодож байна. За дараа нь энэ хамтлаг гарч ирсэн. Тэгсэн чинь октод бүргүүлдэд хэлсэн. Тэгээ манай октод жоохон эрэгтэй хамтлагт амар дуртай гэдэг нь мэдэгдэжээ. Тэгээс амар бүр хамтлаг байлээ. Хийцгээд 8 гишүүнтэй байсан. За тэгээд BBG Horse гэвэл нэг хамтлаг гарч ирсэн. Тэгээд цэнийг дуусаад бичлэгийг хийж чадаагүй байна. Бас амар гоё дуулдаг хамтлаг байлээ. Хөөрхөн 3 охинтой. За манай хөсөө хүлээсэн Blue гарч ирсэн. Би Blue-гийн үзхийн тулд 10 цаг хүртэл хүлээсэн. Тэгээд амар гоё ийсэн. Нэг бүдүүн, намхан, ажууш болсон мэлээ. Өөрөөс өөрийгөө баг мэдэрсэн. Ажуушин гэж мэд яриад байсан. Тэгээ хүүхдүүдийг одлого хараараа гэж хэлжсэн. Нохоо нас орсон гэдэг нохоондоо зориулж дуудуулсан. Тэгээд жоох уйлчгаад байсан тэр үедээ. Тэгтээ амар гоё ийсэн. Тэгээд тэр нэг өнгнөөс нь унжсан байгаа даа юм байна. Тэрэн дээр I love you Mongolia гэсэн байгаа. Тэгээд амар гоё ийсэн. Blue яг дуусах үеэр бол салгирт бууцсан. Тэгээд тийч гарч ирээд ер нь хаалтын ажих хэмжээг хийсэн. Тоглолт бол амар гоё байсан. Тэгээд манайхаа одоохондоо бол жоохон дэлхийн оддыг авчрах болоогүй юм л гэж би бодсон. Яа гэвэл ерөөс юм ямар ч дүүргэлтэй байхгүй, жоохон гонхтайсан баха энэ хүмүүс. Гэхдээ яг би надад бол гоё ялаа. Үзсэн хүмүүст нь бас гоё байсан. Тэгээд дараас дахиж ирнэ гэж JC J Park хоёр бол хэлсэн. Тэгээд тоглолтын нөгөө JC болж исэн чинь дуу нь бол тасарсан байгаа. Тэгээд дийлэгцний хэсэг ажиллагаан байсан. Ийм хөл жижиг цаажиг асуудал гарснаас ш бусд нь бол үнэхээр гоё исэн. Тэгээд үнэхээр гайхалтай тоглолт байлаа.